сайхан газарчтай тэнгэртлээ зэн гадаад мэдээний хөтөлбөр эхэлж байна. Би та бүхэнд өнөөдөр олон улсад болж байгаа чухал үйл явдлыг батлах гэж бэлтгэлээ. За, Израиль Хамасын мөргөлдөөний цар хүрээнд нэмэгдэх эрсдэлтэй болж байгаа талаар Израилийн засгийн газраас анхаарууллаа. За, өнөөдөр Израилийн батлан хамгаалахын сайд Йогаланд мэдээлэл хийж, дайны цар хүрээ нэмэгдэж байгаагийн улмаас Израилийн арм олон талбарт зэрэг байлдах хэрэгтэй болоод байна гэсэн. За, ингэхдээ нийт 7 байршлыг нэр цохон хэлсэнд Газийн зурвасаас гадна Ливан, Сир, Ирак, Иран, Юдей болон Самари буюу олон нийтийн мэддэгээр Йорданы баруун эрг гэсэн газрууд багтж байгаа. За, ялангуяа Сир болон Иран Израилийн зэвсэгт хүчний анхаарлыг илүүтэй татаж байна. Учир нь өчигдөр Сири Дамаскийн одоо ойролцоох Израилийн агаарын дайралтанд Рази Мусави гэх Ираны зэвсэгт хүчний өндөр албан тушаалтан одоо өртөж амнасаа алдсан юм хэрэг гарсан. За, улмаар Израилаар үйлчсэн гэмт хэргийн төлөөсөө заавал төлүүлнэ гэж Ираны ерөнхийлөгч Ибрахим Райси мэдэгдээд байна. За, Израиль Хамасын мөргөлдөөн эхлэхээс ч өмнө Израилийн зэвсэгт хүчин Хезбола тэргүүтэй зэвсэгт бүлгэлтүүдийг онлон Сирийн бүс нутаг руу үй үй агаарын цохилт өгсөөр ирсэн. За, Сир нь дотоодын зөрчил мөргөлдөө ихтэй ийм ус бөгөөд яг одоо тус усад өрнөж байгаа иргэний дантай холбоотойгоор Ираны зэвсэгт хүчнээс зөвлөхүүд нь Дамаск хотод очиж ажилладаг. За, өчигдрийн Израилийн Дамаск руу хийсэн агаарын дайралтанд ам өргөцсөн зөвлөх Раси Мусавийн Ираны хувьсгалт гуардад хамгийн удаан алба хааж байгаа халах зөвлөх байсан юм байна. За, Ираны ерөнхийлөгч Ибрахим Райсигаас гадна тус усын гадаад хэргийн яамны хэвлэлийн төлөөлөгч мөн адил Израилийн агаарын цохилтын эсрэг хариу арга хэмжээ авна гэдгээ мэдгдлээ. За, ингэхдээ тохиромжтой цагийг хүлээж байгаад хариуг нь өгнө гэсэн. За, ийхүү ойрох дорндын мөргөлдөө дамжирч Израиль Газийн зурвас дахь Хамас бүлэглээс гадна Иран болон Сирийн зэвсэгт хүчинтэй байлдаж болцшгүй болоод байна. За, Шивэд улс Өмнөд Атлантын цэргийн эвсэл буюу НАТОд элсэх хүсэлтэй байгаа ч гэсэн эвслийн гишүүн орнуудын нэг болох Турк улсын эсэргүүцэлтэй тулгараад жил гарангийн хугацаа өнгөрч байна. А, тэгвэл өчигдөр Туркийн парламентын гадаад харилцааны хороо Шведийн НАТОд элсэх саналыг зөвшөөрчээ. За, гэхдээ энэ нь эцсийн байдлаар буюу албан ёсоор Турк улс Шведийн НАТОд элсэх саналыг дэмжлээ гэсэн үг биш юм байна. За, хороогоор зөвшөөрөгдсөн саналыг цааш парламент бүрэн бүрэлдэхүүнээр батлах ёстой байдаг. За, мөн түүний дараагаар Туркийн ерөнхийлөгч Режеп Тайип Эрдоган гарын үсэг зурснаар эцсийн байдлаар батлагдана гэж үзэн. За, санал батлагдаж чадах хэсэг нь одоогоор тодорхой биш байгаа хэдий ч Туркийн парламентын гадаад харилцааны хорооны хүчирхэгдрийн шийдвэрийнх нь ачаар Шивэд улс НАТОд элсэхэд тун ойртлоо шат ахлаа гэж олон улсын шинжээч ажиглагчид өгнөж байгаа юм. За, одоогийн байдлаар Туркийн парламентэд Эрдоганы нам болох шудраг асах хүчлийн нам нь олонхын судалд эзэлдэг. За, сүүлийн үед Эрдоган нь Турк болон Шведийн харилцааг сэргээхэд нааштай хандаж эхлээд байгаа юм. За, тиймээс Шведийн НАТОд элсэх санал нь парламентийн хилэлцүүлгүүдийг саад бахтай одоо даах магадлал өндөр байна гэсэн. А, гэсэн хэдий ч саналыг одоо өргөн барьж байгаа хорооны дарга Фуат Октай парламентаар хилэлцүүлэгдэж эхэллээгээд тэр даруй батлагдана гэсэн үг биш болохыг бас анхааруулж ирсэн. За, Шведийн талаас энэ хүл явдлыг талархан хүлээн авч байгаа гэдгийг тус улсын гадаад хэргийн сайд Тобиас Билстром мэдгэцэн. За, мөн НАТОгийн тэргүүн Йенс Столтенберг хорооны зөвшөөрлийг сайшааж байна гэдгийг илэрхийлсэн. За, анх өнгөрсөн оны 2-р сард Украинд хэлсний дөнгөж дараахан Шивэд улс НАТОд элсэх хүсэлтээ Финландийн хамтаар бол Далбиасаар гаргасан байдаг. За, харин энэ нь НАТОгийн 31 гишүүн орны төрийн тэргүүд бүгд зөвшөөрсөн хайл хэрэгжих боломжтой байсан. За, Туркиас бусад улс орнуудын хувьд Шивэдийн НАТОд элсэх хүсэлтийг одоогоор эсэргүүцэхгүй байна. За, Туркийн зүгээс Шивэд дэх гүрдүүдийг хэд туйшрагчид, террористууд зэрэгээр нэрлэдэг бөгөөд аюулгүй байдлын үүднээс тэдний эсрэг арга хэмжээ авахыг бол Шведийн засгийн газраас шаарцар ирсэн байдаг. За, мөн Турк эрх хөрөгчдийн эвдүүцлийг ихээр хүргэдэг бас нэг үйл явдал болсон нь Шивэд улс дахь хэд туйшрагчид нь исламын шашны ариун сүдэр болох Коран сүдрийг шатаах, гэмтээх зэрэг оролдлогод ихээр гаргагддаг байгаа. За, хэд даврагчдын ёс бус үйлдэл газар авч байгаад Турк улс эрх хөрөгчид Шведийн хувьс эрх хөрөгчдийг мөн буруутгаж байсан удаатай. За, энэ нь ч Турк улс Шведийн НАТОд элсэх хүсэлтийг одоогийнхөө 1 жилийн хугацаанд гацаахад ихээхэн нэрмэс асаар ирсэн юм а. US President Joe Biden's administration signaled it would let. За, өчигдөр буюу 12-р сарын 26-ны өдөр бүгд найрамдах Хятад ард улсыг хүнслэн байгуулагч Мао Цзэдуны мэндэлсэн 130 жилийн явсан. За, энэхүү тэмдэглэлт өдрийг тохиолдуулан коммунист намын төв хороо ардын хурлын ордонд симпозиум хийсэн байна.
За мөнгөний үеэр тус улсын ерөнхийлөгч Ши Жинпин ихтгэл тавьсан. За тэрээр ихтгэлийнхээ үеэр Мао Цзэдуны улс төрийн сургаал зааврыг нь магтсан төдийгүй түүний үзэл санаа коммунист намын ажиллагааг удаан хугацаанд удирдан чиглүүлэх болно гэсэн юм. За түнчлэн манай их газар иргэн нэгдэж бүхэл болох ёстой, иргэн нэгдэгч болно гэж Ши Жинпин хийснийг хэвлэлд онцолж байна. Өөрөөр хэлэх юм бол тэрээр Тайван ирээдүйд хятадтай нэгднээ гэх утга санааг илэрхийлсэн байх магадлал өндөр байна гэж шинжээчд үзэж байгаа. За мөн Ши Жинпин Тайваныг хятадаас салган тусгаарлахыг оролдсон хэнийгч эрс эсэргүүцнэ гэснийг хэвлэлдэн тодтогч байгаа. За ялангуяа тэрээр өнгөрсөн сард Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Джо Байденттай Америкт уулзах үеэрээ Тайваны асуудлыг хүндсэн за ийхүү Тайваны ерөнхийлөгчийн сонгуул болоход сар хүрэхгүй хугацаа үлдээд байгаа. Энэхүү эцэгтэй цаг үед Ши Жинпин Тайваны асуудлыг дахин хүндэж байна гэж бол томоохон хэвлэлд гарч өгч байна. За Мао Цзэдун 1893 оны 12 дугаар сарын 26-нд төрсэн байдаг бөгөөд 1976 оны 9-р сарын 9-нд 82 насндаа таалал төгссөн. За түүний мэндэлсний ойн баярыг харин 10 жил тутам өргөнөөр тэмдэглэдэг. За харин Ши Жинпин яг энэ үйл ажиллагааг 2 дахь удаагаа даргалж байгаа юм. Төвнес гадна энэ өдрийг тохиолдуулж Хятадын шуудангаас Мао Цзэдуны зурагтай дурсгалын 4 маркийг гаргасан байна. За түнчлэн Хятадын төв архив Мао Цзэдунтэй холбоотой 4000 гаруй үзүүрийг олон нийтэд дэлгэжээ. За ирээдүйд хүн дүрст робот, гар утас, компьютерийн адилаар бидний өдөр тутмын хэрэглээ болно гэгддэг. За тэгвэл дэлхийн хамгийн том роботын зах зээлтэй улс болох Хятадын хүн дүрст роботын технологи хурдтай хөгжиж байна. Тухайлх юм бол тус улсад хүн дүрст роботууд бариста болон музейн үзүүрийн хөтөч хийгээд хэдийн эхэлж гисэн. За энэ нь Хятадаас хэрэгжүүлсэн хиймэл оюуны хөгжүүлэлтэд чиглэсэн бодлого, за мөн роботын салбарын хөгжүүлэх бодлоготой холбоотой байгаа юм. За дэлхийн хамгийн том роботын зах зээл болох Хятадын хүн дүрст роботын зах зээлийн цар хүрээнд энэ онд 2.8 тэрбум Америк долларын төлөвтэй. За харин 2030 он гэхэд дэлхийн хүн дүрст роботын зах зээл нь 263 тэрбум Америк долларт хүрэх төлөвтэй. За үүний харин 52.7 тэрбум Америк долларыг Хятад улс дангаараа бүрдүүлэх одоо юм боломжтой байгаа. За Хятадын зүгээс цаашид ч гэсэн хүн дүрст роботын хөгжүүлэлтэнд анхаарал хандуулна гэсэн тухайлх юм бол 2025 он гэхэд 2-3 хүн дүрст роботын компаниг дэлхийн зах зээлийн гол тоглогчд болох ийм зорилт тавьсан. За одоогоор хүн дүрст роботын хөгжүүлэлтэд техникийн зарим нэг асуудлууд бол гарч байгаа. Тухайлх юм бол их биеийн хөдөлгөөнийг өдөртөх систем, за роботын харааны мэдрэхүй, хүн машины харилцаа зэрэг технологийн хөгжүүлэлтийг одоо улам сайжруулах хэрэгтэй шаардлагатай байгаа юм байна. За мөн хүн дүрст роботыг цөөн тоогоор л үйлдвэрлэж байгаа бөгөөд хараахан олноор л үйлдвэрлэж эхлэх байгаа. За учир нь одоогоор хүн дүрст роботыг угсрах нь маш өндөр зардалтай байгаа гэдгийг бол мэрэгчлүүд хэлж байна. За өнгөрсөн сард Хятадын аж үйлдвэр мэдээллийн технологийн яамны зүгээс хүн дүрст робот ирээдүйг өөрчлөх болно. 2025 он гэхэд хүн дүрст роботыг олноор үйлдвэрлэх зорилт тавьсан гэж мэдгдсэн. За хүн дүрст робот нь хөдөлмөр эрхлэхээс гадна музейн үзүүрч болох боломжтой. За тухайлх юм бол алдарт зураач Пабло Пикассо болон Күнзийг дуурайлган хийсэн одоо ийм хүн дүрст роботуудыг бол хэдийн бүтээчихсэн байгаа. За ийхүү ирээдүйд хүн дүрст робот бидний өдөр тутмын амьдралын нэг хэсэг болох уу, улам л ойрцоор байна гэдгийг Хятадын хэвлэлд тодтогч байна. За нэгдэг улс Арабын нэгдсэн Эмират улсаас импортлсан газрын тасныхоо төлбөрийг рупигээр хийж эхэлсэн байна. Тодруулах юм бол энэтхийн Indian Oil гэх компани Арабын нэгдсэн Эмират улсын төрийн өмчит Абу Даби газрын тасны компаниас 1 сая баррел газрын тасыг худалдан авч төлбөрөө рупигээр хийжээ. За энэ нь энэтхэг улс анх удаага газрын тас, мөн газрын тасны бүтээгдэхүүн импортлохдоо үндэсний мөнгөнд тэмдэгт болох рупиг ашигласан тохиолдол олж байгаа. Энэ нь тус улсын эрх баригчид рупигийн олон улс дахь хэрэглээг нэмэгдүүлэх ийм одоо бодлого ажлынхаа хүрээнд хийсэн хилцлээ гэдэг нь илт байгаа. За эргэн санаулахад энэтхэг улсын төв банк өнгөрсөн оны 7-р сард импортын бүтээгдэхүүнд рупи төлөхийг бол хөдөлсөний болгож байсан. За мөн эсэргээрээ энэтхэгээс бараа бүтээгдэхүүн импортлж байгаа гадаад улс орнууд өөрсдийн үндэсний мөнгө тэмдэгтээр төлбөр тооцоо хийхийг зөвшөөрч байсан юм. А тиймээс их рупигээр энэ удаад төлбөр хийж байгаа нь хууль дүрмэнд бол хашаасан зүйл биш болж байгаа. За гэхдээ жирийн бараа бүтээгдэхүүнтэй харьцуулахад газрын тас рупигээр худалдаж авах нь маш хүндрэлтэй байдаг. За учир нь газрын тас экспортлогч
улс орнууд ихэвчлэн доллар бол төлбөрт хүлээж авдаг. Золон улсын төлбөр тооцоо гүйлгэнд доллартай харьцуулахад тун бага ашиглагддаг. Энэтхэгийн рупийг тэдгээр улс орн тиймч таатай хүлээж авдаггүй. Харин Арабын нэгдсэн Эмират улсын хувьд энэтхэгийн засгийн газар энэ оны 7-р сард төлбөрийг рупийгээр хийхээр хэлэлцэж тохиролцоонд хүрсний үндсэндээ одоо ийм шийдвэрт хүрсэн байна. Газрын тасны импорттоо рупий төлж байгаа нь Энэтхэг улсад бол хэд хэдэн давуу талтай гэж тус улсын эрх хоригчид харж байгаа. Нэгдүгээрт Энэтхэг улс газрын тасны нийлүүлэгчтэй төрөлжүүлэх улмаар нэг улсаас хэд хамааралтай байх явдлыг зогсоох. Хоёрдугаарт валютын ханшийн зөрүүнээс алдагдал хүлээхгүй байх. Харин гуравдугаарт үндэсний мөнгө тэмдэгтийн хэрэглээг дэлхий дахинд дэлгэрүүлэх боломжууд бий болж байгаа. Мөн доллар гадагшлах урсгалыг багасгах нь гадаад валютын нөөцтөх долларын хэмжээ тогтвортой байлгаж улмаар рупийн ханшийг тогтвортой байлгахад бас тусалж байгаа гэж зарим эдийн засгчид үзэж байгаа. Энэтхэг улс нь эрчим хүчнийхээ хэрэглээгээр бол дэлхийд гуравдугаарт жагсдаг газрын тосны бүтээгдэхүүний томоохон импортлогч юм болсон. Ирак, Сауди Араб, Орос, Арабын нэгдсэн Эмират улс зэрэг улс орнуудаас ихэнх газрын тосоо импортлдог. Энэтхэг улс нь газрын тосны хэрэгцээнийхээ 85% мөн импортоор хангадаг. Түүнчлэн 2022-оос 2023 оны хооронд Энэтхэг улс нийт 233 сая тонн газрын тосыг худалдан авахад 157.5 тэрбум амрикт долларыг зарцуулж ирсэн. Дашин дуртахад Энэтхэгээс гадна долларын хэрэглээг бууруулж өөрсдийн мөнгөн тэмдэгтийн хэрэглээг нэмэгдүүлэхийг зорж байгаа өөр хоёр улс орн байгаа нь Оросын албаны улс болон Бүгд Найрамдах Хятад Алт улс. Оросын албаны улс болон Хятадын хоорондох худалдааны амаа сүүлийн жилдүүдэд хурдтай нэмэгдсээр энэ жилийн эхний 11 сард хэдийн 200 тэрбум Америк долларыг давсан нь одоо хүлээлтээсээ өндөр болсон ийм үр дүн гарч ирсэн. Хамгийн онцлогчтай нь тэдний худалдааны амааны 90% нь юан болон рублээр хийгдсэн. Энэтхэг Хятад, Орос, Бүгд БРИКС-ийн бүлгийн гишүүн орнууд үүнээс харах юм бол БРИКС-ийн орнууд хамтран долларын давмгайлыг бууруулахар оролдож байна гэж дүгнэж болохоор байгаа. Ийхүү оролдож байгаа нь Америкийн нэгдсэн улс долларын давмгайлыг ашиглаж улс орнуудад хориг арга хэмжээ авч хэрэгжүүлж байгаатай холбоотой байж магадгүй үүний хамгийн тод жишээ нь Украины дайнтай холбоотойгоор Оросын албаны улсын эсрэг авч хэрэгжүүлсэн Америкийн нэгдсэн улсын хориг арга хэмжээнүүдээс эдгээр харагдсан учраас ийм шийдвэрт хүрлээ гэж зарим шинжилгээ. Дараагийн нэгэн судалгааны үр дүнг та бүхэнд товчхон өргөе. Латин Америкийн хамгийн том улс гэгддэг Бразилд орон гэргийн хүмүүсийн тоо сүүлийн 10 жилийн дотор 10 дахин нэмэгдсэн байна. Тодорхойлох юм бол 2013 онд тус улсын орон гэргийн хүмүүсийн тоо 22 мянга байсан бол 10 жилийн дараа энэ тоо 227 мянгад хүрчээ. Иймд Бразилийн ерөнхийлөгч Лула орон гэргийн хүмүүст чиглэсэн 200 сая Америк доллар бүхий төлөвлөгөөг боловсруулж танилцуулсан байдаг. Харин ард иргэдийн зүгээс орон гэргүй болсон хүмүүст тусламж туслалцаа үзүүлэх нь бодит асуудлыг шийдэхгүй гэж үзэж байгаа. Бразилийн орон гэргүй хүмүүсийн 47% нь буюу бараг тал нь гэр бүлийн асуудлаас болж ийм байдалд хүрсэн байдаг юм байна. Түнчлэн ажил бүдэл, согтууруулах ундаа болон мансууруулах бодисын дотолт орон байраа алдах зэрэг бусад шалтгаануудын улмаас иргэдийн ихэнх нь ингэж амьдрахад хүрсэн ингэж дотоодынх нь хэвлэлүүд бол хөндсөж байгаа. Түнчлэн орон гэргүй хүмүүсийн дундаж нас нь 41 байгаа бөгөөд дийлэнх нь эрэгтэйчүүд байгаа хүмүүсийн. Албаныхны зүгээс эдийн засгийн зогсонх байдлын улмаас одоо орон гэргүй хүмүүсийн тоо өссөн гэх тайлбарыг өгдөг. Тодорхойлох юм бол Бразилийн эдийн засаг сүүлийн 10 жилд дорвитой өсөөгүй төдийгүй цар тахалд бол ихээр нэрвэгцсэн улсууд юм. Зөвнөөс гадна бодит байдал дээр орон гэр бүлийн хүмүүсийн тоо сая дурдсан 227 мянгаас ч өндөр байж болцсог байна. Бразилд орон гэр бүлийн хүмүүсийн тооны хүмүүсийн одоо энэ асуудал нь томоохон хотуудад нэрэ хамгийн ихээр ажиглагдж байна. Тухайлах юм бол бас улсын Сан Паулу хотод хот нь дэлхийн хамгийн баян 17 дахь хот гэж явдаг. Гэсэн хэдий ч 12 сая хүнтэй энэ хүү томоохон хотод 52 мянган орон гэр бүл хүмүүс байдаг. Харин тус улсын төв банк эх оны эдийн засгийн өсөлтөө 1.7%-тай байна гэж тооцоолж байгаа. Өөрөөр хэлэх юм бол Бразилийн орон гэр бүл хүмүүсийн тоо ойрын жилүүдэд буурахгүй байж болцшгүй. Түүнчлэн энэ үзэгдэл Латин Америкийн бусад улс орнуудад ч гэсэн ажиглагдаж болцшгүй гэдгийг хэвлэлүүд тодтогч байна. Julio Lancelotti has been dedicating his life to the homeless population for over 4 decades. Хөтөлбөрийн төгсгөл үзэгч та бүхэнд дэлхийн тойронд орж байгаа бусад үйл явдлуудыг товчоор үргэлжлүүлье. Парасайт киноны жүжигчин Бүгд Найрамдах Солонгос улсын жүжигчин Ийсун Кён Сөүлийн төвд машин дотроо
амиа орсон байдалтай олцсон байна. За түүний гэрээс нь гэрээсэл байж болцшгүй тэмдэглэлийг цагдаа нар мөн олсон. За тэрээр харт тамхи хэрэгсэн гих хэрэгт холбогдож улмаар 3 шатны байцаалтанд ороод байсан. Тодруулах юм бол Гандан дүрэгдэх нэгэн цингэний газрын эмгтээтэй харт тамхи хэрэгсэн гэж нийгмийн сүлжээгээр тархсан бөгөөд жүжигчин ир хууртагдаж юу хэрэгэлж байгаагаа мэдээгүй гэж цагдаагийн газарт мэдүүлж байсан. За угтаа түүнээс 2 чудаа харт тамхины шинжилгээ авахд хариун сүрэг гарч байсан юм а. Энэ 7 хоногийн даваа гарагт Ираны дэмжлэгтэй зэвсэгт бүлэглэл гээддэг Хезболлаа Иракийн хойд бүс нутагтах Америкийн нэгдсэн улсын цэргүүд рүү нисгэгчгүй онгоцоор халдлага хийж Америкийн нэгдсэн улсын 3 цэрэг ноцтой гэмтэж хүрсэн байгаа. Зөвний олноос Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Жо Байден Хезболлаа бүлэглэлийн эсрэг агаарын цохилтыг тушаажээ. За Америкийн нэгдсэн улсын үндсэн айлгын байдлын зөвлөлийн хэвлэлийн төлөөлөгч Адриан Ватсны мэдээлж байгаагаар бэртсэн 3 Америк цэргийн нэгийнх нь биеийн байдал тун хүнд байгаа юм байна. Кен улсын ерөнхийлөгч эх оноос эхлэн тус улсад визгүй зорчих боломжтой болно гэх мэдээллийг энэ 12 дугаар сард хийсэн. За харин оронд нь жуулчид цахим маяллын зөвшөөрлийг урьдчилсан хэлбэрээр авах ёстой юм байна. Өөрөөр хэлэх юм бол ямар ч улсын хүн Кен улс руу аялахдаа виз авах шаардлагагүй болж байна. За тэрээр өмнө нь Африкийн орны хүмүүс Кен улс руу аялахдаа виз авах шаардлагагүй гэж хэлсэн удаатай аялал жуулчлалыг ихээр дэмждэг ийм ерөнхийлөгч юм байна. Аргентины шинхэ ерөнхийлөгч Хавьер Милей 5,000 хүнийг төрийн ажлаас нь цомгодох болсноо өнөөдөр зарлалаа. Тодруулах юм бол түүний ерөнхийлөгч болохоос өмнөхөн төрийн албанд орсон 5,000 хүний гэрээг шинжлэхгүй юм байна. За ингэснээр эдгээр төрийн албан хаагч жил хүрэхгүй хугацааны дараа ажлаа хүлээлгэхгүй болж байгаа. За мөн 2023 оноос өмнө ажилд орсон төрийн албан хаагчдын гэрээг дахин нэг шалгах шаардлагатай болж байна. За ийхүү Хавьер Милей Аргентины эдийн засгийг сэргээхийн тулд засгийн газрын зардлыг танна гэх амлалтанда хүрч байгаа боловтой гэж хэмлэлд онцолж байна. Үзэгч та бүхэнд Тэнгэр телевизийн гадаад мэдээний хөтөлбөр хүрлээ. Дараагийн мэдээгээр уулзлаа. Баярлалаа.